Танд хэрэгтэй үгийг хэлэх өнөөдрийн өглөөний хүн хэн байх вэ? Таныг түүнтэй холбох долгион Их дэлхий радио 107. Их дэлхий радио 107. Өглөөний хүн. Гоц ухаант Бил Хантон. Good Will Hunting бол хүн байхын мөн чанарыг үнэ цэнтэй нь ухааруулахын дээр амьдрал дээрх олон чухал эмзэг сэдвийг хөндсөн бүрэн хэмжээний дэлгэцийн бүтээл юм. Тус киноны гол дүр болох гоц ухаант хүү Will Hunting нь математикийн шинжлэх ухаанд сахиур хагалахаар заяагдсан хосгүй сод авьяастан. Харамсалтай нь тэр хорвоо ертөнц хувь тавилан хүмүүс гээд амьдралын бүх зүй тогтлыг бүхэлд нь судлаад ойлгоод барчихсан мэт юунд ч хичээх сонирхолгүй гүн дотогшоо хэнэггүй нэгэн болж төлөвшсөн байдаг. Гэвч аргагүй тодод хичнээн нуугдлаа ч бусдын анхааралд өртөхгүй байхын аргагүй тул сургуулийн цэвэрлэгч суут залууг математикийн шинжлэх ухааны салбарт дээрээс хоёр тооцогдох нэр хүнд бүхий шагналын эзэн их сургуулийн багш профессор Жерри гэгч бие тоосон хямсгар эр олж харснаар үйл явдал өрнөнө. Тэрээр өнгөл засаагүй очир эрдэнийн чулуун мэт байгалиасаа заяагдсан суу билэгт залууг өөртөө ашигтайгаар өөдөнд татахаараа сүйгчилж эхлэх авч санаснаар болдоггүй хорвоо эгчээр өөрийгөө хэт мэдэрчихсэн Вил хүү чихрэнд хуурдах хүүхэд шиг түүн рүү шууд гүйгээд очихгүйн дээр аль хэдийн ноцтой эрэгт орооцолдоод амжсан байна. Үгээгүй ядуу хүн шагайн чинээ алт болохтой адил үнэлж баршгүй гоц ухааныг өөр хэн нэгэнд алдахгүй гэсэндээ профессор Жерри хэнэггүй залууг цагдаагийн хяналтнаас өөрийн нэр дээр батлан дааж улмаар түүнийг 7 хоногт хоёр удаа сэтгэл зүйчтэй уулзуулж байхаар тохирдог. Амьдрал үнэндээ араас уншигддаг ном юм гэгчээр азтай багш Жерри одтой хүү Вил хоёрын тааруухан учрал хэн хэнийх нь төсөөлж байснаас тэс өөр зорилгын төлөө байсныг төгсгөлөөс нь таарж болно. Тодруулбал Вил хүү Жерри багшаар дамжуулан хөрөнгө мөнгө алдар нэрийг олох биш харин 3 дахь дүр буюу 18 жил ханилсан эхнэрээ алдсан шарх нь аниж амжаагүй яваа ахмад сэтгэл зүйч Шон гэгч аядуу дөлгөөн эртэй танилцах тавилантай байв. Насаараа тооны ухаан судалсан эрдэмтдийн 2 жил ноцолдож буй томьёо бодлогыг хоёр ч хүрэхгүй цагийн дотор гачлах зүйлгүй баталчихдаг Вилийн хувьд өөрийг нь өвчтөн шиг үзэх сэтгэл зүйчдийн тэвчээрийг барах нь магадгүй хялбар байсан биз. Харин амьдралыг сайн муу зовлон жаргалтай нь ухаарч харилцсаар ирсэн Шон бол бусад сэтгэл зүйчдээс тэс онд арга барилтай аль болох бодит байдал, амьд харилцаан дээр тулгуурлан ажил үүргээ гүйцэтгэдэг нэгэн байж таарна. Тийм ч учраас тэрээр амнаас нь үг унагахад тун бэрх хаалттай залуус уутныг яавал өөрчлөгдөх зам руу нь оруулж болох вэ хэмээн бүтэн шөнийн турш виски шимэн эргэцүүлдэг. Ингээд тэр маргааш нь Вилтэй хоёр дахь удаагаа уулзахдаа оодорсон хүүгийн орой орой ортол чухам үнэнийг шуутхан хэлдэг. Тэгэхээр амьдралыг бясалгагч Шон болон алдахад бэлэн Вилийн хооронд өрнөх тэрхүү ярианаас онцлон заримыг нь танд хүргэе. Өмнөх уулзалтын үеэр Ахмад сэтгэл зүйч Шоныг уурлуулж чадсандаа Вил дотроо додигорсон. Харин Шон хэлдэг. Чи зүгээр л хүүхэд. Юу ярьж байгаагаа өчүүхэн ч ойлгохгүй байгаа хүүхэд. Чи Бостоноос гарч үзээгүй. Уран зургийн тухай чамаас асуувал тэр тухай гарсан ном болгоныг ярих байх. Микеланджело гэхэд чи мэднэ. Амьдралын замнал, улс төрийн үзэл, Ромын пап тэр хоёрын харилцаа, бэлгийн чиг хандлага, уран бүтээл, тийм үү? Гэхдээ системийн сүм ямар үнэртэйг хэлж мэдэхгүй байх. Чи хэзээ ч тэнд очиж тэр гоёмсог таазыг нүдээрээ хараагүй. Нүдээрээ харах өөр шүү. Эмэгтэйчүүдийн талаар чамаас асуувал өөрийн сонирхлоо хуваалцах л байх. Гэхдээ өглөө нэгэн эмэгтэйн хажууд нойрноос сэрээд үнэн сэтгэлээсээ баярлах ямар байдгийг чи хэлж чадахгүй. Чи уг нь сүрхий хүүхэд. Дайны тухай асуувал Шекспирээр галлах байх, тийм үү? Дахин оролцоцгооё, эрхэм нөхдөө гээд л. Гэхдээ чи дайны утаа үнэрлээгүй. Хамгийн дотно нөхөр чинь чиний үүр дээр аврал ирсэн нүдээр чамайг ширтсээр эцсийн амьсгалаа хураахыг нь чи хараагүй. Хайрын тухай асуувал чи шүлэг уншиж өгөх байх. Гэхдээ чи тэр эмэгтэйг хараад өөрийгөө ямар хөөрхийлөлтэй болохыг мэдэрч үзээгүй. Хэн нэгэн чамайг харцаараа номхруулж чадахыг. Бурхан чамайг тамын гүнээс аврах сахиусан тэнгэрийг зөвхөн чамд зориулан газар дэлгээсэн мэт санагдахыг. Тэгээд бас өөрөө түүнийхээ сахиусан тэнгэр болж юу ч тохиолдсон үргэлж түүнийхээ төлөө байхыг чи мэдэхгүй. Өөрөөсөө илүү хайрласан хүнийг алдтал жинхэнэ хагаслыг хүн мэдэрдэггүй болохоор чи хагацал гэж юу болохыг мэдэхгүй. Хэн нэгнийг чи тэгж хайрлаж зүрхэлсэн гэдэгт би эргэлзэж байна. Би чамайг харахад өөртөө итгэлтэй ухаалаг залуу харагддаггүй. Бие тоосон, цадиггүй, аймхай хүү л харагддаг. Гэхдээ чи гоц ухаантай бий л хэн ч үүнийг үгүйсгэхгүй. Чи өнчин биз? Оливер Твистийг уншсан гээд би чиний амьдралыг ямар хатуу байсныг, сэтгэл чинь юу мэдэрдэг, чиний хэн болохыг тоочно гэж бодож байна уу? Тэгээд л чамайг дүгнчих үү? Ер нь бол чамаас юу ч олж мэдэхгүй учраас надад огтхон ч хамаагүй. Номноос би чиний тухай уншихгүй. Харин чи өөрийнхөө тухай хэн болохоо надад яривал би шимтэнэ, бас ойртоно. Чи үүнийг хүсэхгүй тийм үү? Чи амнаасаа гарах үгнээс үхтлээ айж байгаа. Чиний мэдэх хэрэг гэж хэлчхээд Шон яваад өгдөг. Харин Вил өөрийгөө өнөөдрийг хүртэл юун дээр торчгоод байснаа сая л нэг олж харах шиг болдог. Тэгэхээр эрхэм сонсогч минь, хүний нүдэнд үл үзэгдэх сэтгэлийн үнэт зүйл гэдэг бол ямар ч мэдлэг боловсрол, хөрөнгө мөнгөнөөс илүү юугаар ч орлуулшгүй асар их хүч байх ажээ. Тиймээс хүн хэн нэгнийг хайрлах шалтгаантай байгаа цагт амьдарч байдаг. Аз жаргалын тухай бодох тэнхээтэй байдаг. Энэхүү чухал үзүүлэлтийг ихэнх нь хүн чанар гэж нэрлэдэг бол энэ удаад би хүнийг хүн хэвээр нь байлгах, магадгүй дотроос нь гэрэлтүүлэн сэргээгч сайн санаа, сайхан бодол бүхний үндэс хүч энерги гэж тодорхойлох байна.